Одоо та бүхэн Таймч Отгон Батын бэлтгэл Сан Францын сонгуулийн талаар мэдээлэл шуурхай мэдээллийг хүлээн авч үзнэ үү? Өрөөсөн. Тэгэхээр өчигдөр Нямгар ихт болж өнгөрсөн Францын ерөнхийлөгчийн сонгуулийн эхний шатны үр дүн. За өчигдөр буюу Нямгар ихт болж өнгөрсөн Францын ерөнхийлөгчийн сонгуулийн эхний шатны үр дүн гарлаа. Энэ тун сонирхолтой дүн гарсан байна. Тэгэхээр Социалист намаас нэр дэвшигч Франсуа Олланд 28.61% санал авч энэ сонгуулийг одоо өнгөлөх боллоо. Тэгэхээр одоогийн Францын ерөнхийлөгч Никола Саркози 27.8% буюу Франсуа Олландаас 1.3%-аар дутуу санал авсан ийм мэдээлэл бид өнөөгөө авч байна. Тэгэхээр өнөөгөө ер нь урчмын турш дэлхийн хэвлэл мэдээллийн байгууллагууд Францын ерөнхийлөгчийн сонгуулийн энэ үе шатны тухай олон телевиз мэдээллийн агентлагууд мэдээлэлээ цацж эхэлсэн. Үүний дээр одоо би тав хүнд уншаад сонирхуулчих. Үүний дараа бол Липен үндэсний фронт намын тэргүүн Марин Липен 18.5% саналаар 3 дугаарт бичигдсэн байгаа. Үүний дараа Жан Люк Миланшон 11.12% саналаар 4 дугаарт, ардчилсан хөдөлгөөний намын Франсуа Байру 9.11% саналаар 5 дугаарт яваа юм байна. За Франсуа Байру бол тав хүмүүс 2007 оны сонгуульд бас 18.6% санал авч байсан. Ингээ 3 дугаарт өчгдсэн байгаа. За үүний дараагаар бол ногоон намын Ева Жоли 2.27% саналаар 6 дугаарт, Бида нэр дэвшигч Николо Дипо Иньян 1.8% санал авсан байгаа. Энэ нь бол 7 дугаарч ягсч байна. Капитализмын эсрэг нам, шин нам гэж байгаа энэ Филипп Пуг 1.15% саналаар 8 дугаарт, ажилтны тэмцэл намын Натали Арто 0.57% саналаар. Тэгэхээр энэ Францын сонгогчдын 30% нь чухам хэнт санал өгөхөө мэдэхгүй гэсэн тоо гарч ирсэн. Гэхдээ энэ удаагийн сонгууль бол Францын нийт 45 сая ерөн сонгуульд хамрагдах тоо баримт гарч ирсэн. Гэтэл үүнээс одоо 80-43% нь одоогоор сонгуульд хамрагдаад байгаа. Хэлийн чамд байгаа Францын иргэдийн өгсөн сонгуулийн дүн хараахан гараагүй байна гэдгийг мэдээлж байна. Гэхдээ энэ бүх нэгдсэн дүн аль биесээр 25-ны лав гаригийн хорой 20 цагаас зарлж мэдгэнэ гэсэн мэдээлэл байгаа. Тэгэхээр бид урд өмнө тайлбар мэдээллээр хэлжсэн. Социалист намаас нэр дэвшигч Франсуа Олланд 34 одоо энэ сонгуулийн урдчилсан дүнгээр бол 54-57% санал авч энэ сонгуулийн сонгонд тэргүүлнэ гэж байсан бол энэ дээр бол шал ондоо дүн одоо урдчилсан дүн гарч ирснээр ондоо үр дүн харагдаж байна. Тэгээ үүний дараа ажилчны тэмцэл намын Натали Ардо бол ердөө 0.37% санал авсан одоо бусд ажиглагчд улс төрийн судлаачдын зүгээс бол гайхал төрүүлж байгаа гэж байгаа. Тэгэхээр энэ нэр дэвшигчд бол ирэх 6 сард болох парламентын сонгуулийн өмнө энэ дээр бол хичнээн шоугийн санал авсан нэлээд дээгүүр оноо авах болов гэсэн мэдээлэл ирж байгаа маа. За үүний өмнө бас exit polls гэж мэдээллийн цахим хуудас сонгуулийн үр дүн урдчлан 20 цагаас өмнө мэдээллийн хэрэгслэр мэдээлжсэн. Үүнд Францын прокурор буруутгаж сонгуулийн хуулийг зөрчсөн гэж үзэж байгаа. Тэгэхээр exit polls одоо цахим хуудасны төлөөллийг бол дараа нь Францын шүүхээр орж энэ асуудлыг шийдэх болов гэж бодож байна. За ингээд 5 дахь бүгд найрамдах улс гэдэг одоо энэ 5 дахь бүгд найрамдах улсын 10 дахь ерөнхийлөгчийн сонгууль энэ удаа болж байна. Ирэх 5 дугаар сарын 6-нд болох 2 дахь шатны сонгуулиар социалист намын нэр дэвшигч Франсуа Олланд бол нэгэн дээгүүр хувийн санал авч дараагийн ерөнхийлөгч сонгодно гэдэг бид урд нь мэдээлжсэн. Гэхдээ тухайн үеийн нөхцөл байдал ямар байхыг бид хэлж мэдэхгүй. Олон улсын хэвлэл мэдээллийн байгууллагаас мэдээлж байгаагаар Франсуа Олланд бол олонхын санал болоод хэлийн чамдд байгаа францчуудын санал дээлийнх нь байх болов гэсэн таамаглал байгаа юм. Ингээд бид бүхэн дараагийнхаа шуурхай мэдээг тав хүндээ 15 цагаас хүрэх болно.